Баялаг бүтээгч нэвтрүүлгийн маань энэ удаагийн зочноор органик гоо сайхны бүтээгдэхүүн эрүүл мэндийн гэсэн тодотголтой Ламор брендийг үүсгэн байгуулагч, ерөнхий технологич, үндэсний үйлдвэрлэгч Хадагтай Хулан оролцож байна. Нэвтрүүлгийн хөтлөгчөөр Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баяр. За, сайхан амарлаа. Сарнай цэцгийн дэлгүүр манай нэвтрүүлгийн хамтран ажиллаж байгаа. За, манай энэ сарнай цэцгийн дэлгүүр маань 24 цагаар үйл ажиллагаагаа явуулдаг. Одоо мад жаргал түгээх уриатаагаар үүсгэн байгуулагдаад ингээд амжилттай ажиллаж байгаа. За, манайх ингээд цэцгийг маань маш олон төрлөөр байдаг. Одоо сарнай, лили гэд бүхэл төрлийн цэцгийг оруулж ирдэг. За, тэгээ хэрэглэгчтэй болохоор одоо баглаатай, сагсан, хөрсөн гэд маш олон төрлөөр гаргаж үйлчилдэг байгаа. Одоо болохоор захиалга хүргэлтийг танд ажлаа баггаан танилцуулаад захиалга хүргэлтээ тайлбарлаад хоёулаа цэцэг одоо яаж хэрхэн боогдож хүргэлтэндээ гардаг талаар би танд танилцуулъя. За, энд манай захиалга хүргэлтийн хэсэг үйл ажиллагаа явуулдаг. Захиалагчдын хүсэлтийн дагуу сав баглаа бодлынхын дагуу цэцэгчд маань ингээд бэлдээд хүргэлтэндээ гардаг байгаа. За, та яг яаж бэлддгийг нь сонирхоорой. За, энэ болохоор ийм хиймэл хөрс байдаг. Цэцгэн зориулсан. Та ингээд дараад үзээрэй. За, энэ хиймэл хөрс маань нойтон учраас цэцгээ ингээд зоохоор одоо эхнийхээ байдлаараа доороосоо нэг усаа уугаад цэцэг маань ингээд удаан байдаг гэсэн үг. Чамаг ингээд амжилттай явах чинь өнөөдрийг хүртэл дэмжиж туссан хүмүүгээ бас цэцгийн багтаа явуулж болно. Тэгэхээр тийм хүн байна эсвэл ээж чинь ч юм уу, найз чинь ч юм уу одоо хэн ч байж болно шүү дээ. Эрэгтэй хүн ч гэсэн бас цэцэг өгдөг болсон. Одоо нөгөө цэцгийн соёлчийг өөр болсон. Тийм. Тэгэхээр гачуурт байгаа шүү дээ. Гачууртаас хөргөж өгнө шүү дээ. Гачуурт хөргөж өгнө, хөдөө орон нутгаас хөргөж өгнө. Хамаагүй. Тийм, манай хөдөө орон нутаг болон Улаанбаатар хотынхаа шөнө унтчих гэсэн хөргөлт явж байна. 24 цагаар ажилладаг байхгүй. Яагаад гэвэл Монголд шөнө болж байна, Америкт өглөө болж байна тий. Тийм, тэгээд ерөөсөө давсан 24 цагаар ажилладаг. Өө, тэгвэл мэдээж ээжтэй. Энэ цагаан сэтгэлийн үхтэй нь хамт бид нар цэцгээ бэлдээд ээжд нь хүргээд өгнө. Ерөнхий ивент итгэгч Сарнай цэцэгт мэдчилгээ. За, сайн байна үзэгчдээ. Баялаг бүтээгч нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдөр манай нэвтрүүлгийн зочноор органик гоо сайхны бүтээгдэхүүн, эрүүл мэндийн тодголтой одоо олонний одоо танил болсон Ламор гэдэг брендээр одоо алдарсан одоо хадагтай булан үргэлжлэн ирээд байна. Өглөө ингээд бид чинь нэг 7-оос 8 цагийн хооронд уулзаад тэгээд өдөржингөө нэвтрүүлгээр бэлдээд явдээ. Тэгээд өглөө нөгөө угаасаа нөгөө баялаг бүтээгчд их эрт босдог. Бараг хамгийн орой онтдаг тийм хүмүүс болохоор нэг цааргалдаг болох нь хэцүү гэдэг шүү дээ. Яг л гоё таарсан. Тийм. Тэгээд одоо нөгөө нэвтрүүлэг хийхийн өмнө заавал өмнөх өдөр нь гарч шинжилгээ өгж байгаа. Тэгээд ковидын шинжилгээг өгсөн, сөрөг гарсан. Дээрээс нь вакцина бас хийлгэсэн байгаа. Тэгээ хийдгүүлсэн байгаа. Маск аваад ярьчих уу тий. За, тийм. Энэ Ламор брендийг анх үүсгэн байгуулаас өнөөдөр хүртэл амжилтыг одоо нэлээд одоо олон амжилтуудыг бүтээжээ. Тэгээд ер нь бол одоо өөрийнхөө ингээд нөгөө талаар манай үзэгчд ихлээр танилцуулах уу тий. Хүүхднээс хаана өнгөрсөн, гэр бүлийнхэн талаар. За, намайг Даваа Доржийн Хулан гэдэг. Ламор брендийг үүсгэн байгуулад одоо 7 жил болсон байна. Маш хурдан цаг хугацаа өнгөрсөн байна. Нэг мэтгэл болсон байна. Ерөнхийд бага насаа бол Германд өнгөрүүлж исэн. Би яг 3 настайдаа Герман руу яваад тэнд ерөнхийдөө бага насаа өнгөрүүлээд бас ер нь айгүй их жинхэнэ нүүдэлчин гэдэг шиг л 12 жил бараг болоход 6 удаа сургууль сольж исэн. Нөгөө байнгын ингээл нүүдэлчин шиг л амьдраад яваад байдаг болохоор Монголд байхдаа болохоор нэгдүгээр сургуульд болон хоббид байж байгаа. Буцаад Герман руу арай гэж нэг Монголдо гой дассан чинь буцаал Герман руу очисон. Тэгээ Германд очиод жоохон дасахгүй яг нөгөө high school буюу яг айгүй игзэгтэй үед би ингээ Монгол юм байна гэдгээ ойлгочинготой Германд буцаж очисон чинь ердөөсөө таалагдахгүй. Тэгээ сургуулийнхаа цор ганц гадаад нь тэг нэг л болж өгөхгүй байгаад байхаар нь 15 настайдаа ганцаараа Швейцар руу явсан. Тэнд тэгээд 10 жилээ дуусгаад буцаад Герман руу явж бакалавра хийгээд мастера төрийн удирдлагаар эхлүүлээд тэгээд нөгөө хоёр мастер хийх боломжтой сургуулаасаа нөгөө тэтгэлэг аваад шалгараад тэгээд Герман сургуулаас тэтгэлэгтэй цор ганц хүн нь болоод Нью-Йорк руу очиж Колумбиа их сургуульд мастера 100% тэтгэлгээр хийгээд тэгээд Америкт ажиллах ер нь сонирхолтой, хүсэлтэй бас ажлын байрууд нь бэлэн надад тий би ингээд apply-даад маш олон газар орсон байсан чинь Монголд ирээч гэдэг хүсэлтийг тухайд манай Newcom Group-ийн захирал тавьж исэн. Тэгээд би бодож жагаад ер нь нэлээд л гадаадд амьдарчлаа тий. Яг том газрын нөө дөнгөж төгссөн ялангуяа гадаад тий юу ч мэдэхгүй ийм хүн байх уу эсвэл буцаж эх орондоо очиод ядаж өөрийнхөө тий мэддэг зүйлээ бас ингээд бодит олгоод явах уу гэд бараг 3 хоног бодож жагаад нэг чамдаантайгаа 2012 онд анх Монголд ирчихсэн. Тэгээд өөрөө гадаадд ийм өндөр боловсрол эзэмшээд Монголд одоо ирээд энэ гоо сайхны бүтээгдэхүүний зах зээл рүү судлаад ингээд орсон гэж хэлсэн шүү дээ тий. Яг өөрийн чинь гоо сайханд асуудал үүсээд тэгээд энийг шийдлийг хайгаа тий. Тэгээд цаашаа ингээд өрнөсөн гэдэг байгаа шүү дээ. Одоо энэ өнөөдрийн бизнес Ламор брэнд чинь тэгэж бий болсон юм шиг байгаа юм тий. Тийм тэгэхээр мэдээж энэ мэдээж одоо ингээд гадаад айгүй өндөр боловсон ирсэн соёлч бас өөр байгаа шүү дээ тий. Манай Монгол ирэхээр чинь бас ингээд монголч нар шийдэх асуудал их олонтой. Нийгмийн ямар нэг асуудлыг шийдэж байвал их зүгээр юм шиг байгаа. Зөвхөн бизнесээс мөнгө олох нь юм биш. Асуудлаа давхар шийдэд явдаг. Одоогийн залуучууд бол яг ер нь тийм биш шүү дээ. Тийм. Энэ дээр санал нэгдэж байна уу тий? Тийм би бол хэзээ ч өөрийгөө үйлдвэрлэгч болно гэж төсөөлөөчгүй. Манай гэр бүлд бизнес хийдэг ч хүн байхгүй, үйлдвэрлэгч бүр байхгүй. Тэгээд Монголд анх хурж ирээд одоо миний угаасаа багасаа яг гол зорилго л нэг том аятайхан байгууллагатай. Би бол мэдээж нүүбэд айгүйх ажиллахыг хүсдэг байсан. Тэгээ яг нүүбэд дадлагаар тэнцээд Нью-Йорк очоод дадлага хийхэд яг би биш юм байна л гэдгийг ер нь ойлгосон. Ядгал амар удаашралтай. Нөгөө дэндүү том тэр чин байгууллага болохоро би ингээд айгу хурдан тэг айгу хурдтай юмыг хийх дуртай, айгу бүтээлч сэтгэлгээгээр юмыг хийх дуртай. Тэг яг тиймэрхүү газар их гоё мөртлөө нөгөө хувь хүн талаасаа таарахгүй байгаад байхаар яалтчгүй бас гоё санагдах байчдаг юм бэлээ. Тэгээ би яг тэр үед за миний мөрөөдөл юм биш юм байна гэд Монгол төрж ирээ бас л том групп компанид ажиллаад бас л нэг л бас биш байгаад байсан. А яг Монгол төрж ирсэн чинь нөгөө харшилтай болоод анх удаа харшилтай болоод тэгээд нилээ ингээд нөгөө улаацсан жоохон туурцсан ийм айгу тийм хүндрэлтэй байдалтай авчингууд мэдээж ямар ч хүн эрэгтэй эмэгтэй бүр шоконд орчиж байгаа юм чинь те. Тэгээ би гоо сайхны бүтээгдэхүүн ч гэж нэг бодож байгаагүй байнгут яг эмчнэр надад за чи мэдээж энэ утаа мутаа одоо те бусад юмыг чи ганцаараа зохицуулж чадахгүй тэгэхээр чи хувь хүн талаасаа өөрийнхөө амьдралын хэм маягаар зохицуулж чадна гэдг нь эрүүл хүнс идээд байгалийн гаралтай зөөлөн гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглээд тэгээд бас нэг жоохон өөртөө анхаарад ингээд те бие тамир идэр хийгээд нөө хорой гадагшлуулах юмнуудаа хийгээд яваарэ л гэж надад зөвлөсөн. Тэгээд тэр үед анх удаа би гоо сайхны бүтээгдэхүүн яагаад хүнд ийм чухал юм бол гэдгийг л бодож эхэлсэн. Тэгээд тухайд яг надад нөгөө байгалийн гаралтай бүтээгдэхүүн хэрэглээч гэж зөвлөнгөтаа мэдээж тэрийг хайна. Хайсан чи олдохгүй байсан. Ганц хоёр гадаад бүтээгдэхүүн нь яг ч бас байгалийн гаралтай биш. Тэгээ би Герман руу захидаг байсан чинь манай гэрийнх нь энэ ч айгу үнэтэй юм байна гэд нэг жижигхэн л юу 20 евро 30 евро те тэгээ банк бид нар чамд явуулах юм уу гэд тэгэд анх тэрнээс болоод ингээд нөгөө хэрэгцээ нь үүссэн. За байгалийн гаралтай бүтээгдэхүүн чинь маш үнэтэй идэх юм байна гадаадад те. Монгол тэр нь байдгүй юм байна. Гэтэл Монгол шиг энэ ихтэй байгалийн түүхий эдтэй байгалийн одоо энэ сайхан баялагтай газар одоо нөгөө газар доорх биш газар дээрх баялагтай газар яагаад ийм бүтээгдэхүүн хийгээгүй юм бол хамгийн анх тэгжэл ботсон. Тэгээд нөгөө өдрийн бодол шөнийн зүйдтэй сүултээ энэ мэн ингээл бүр ингээл ургуулan бодоол бүр ингээл энэний талаар бодож эхлээл судалж эхлээл тэгэл би тэр онлайн нөгөө курсаа олоод за тэгвэл би өөртөө ядчил бүтээгдэхүүнүүд хийя. Яагвал надад яг түүхэн эдүүд нь бэлэн байгаад байгаа юм чинь би хаанаас ч одоо тэ 70 тухайд чинь 70 ээж эдэр байдаг гэсэн Меркури 70 ээжээс очиод би өөртөө сүү чицаргаан юу бүх давс эдэр авчин штэ. Тэгээд би яг тэгжэл эхэлсэн. Тэгээд өөртөө хэрэглээд эхэлсэн чинь маш сайн байсан. Хитэн таньдаг хүмүүстэй өгсөн. Нөгөөдөл нь айгу гайхсан энэ амар гоё юм ямар сони ингээд. Тэгээ би өөрийнхөө Instagram дээр анх удаа тавьчихсан. Тэгээ хүмүүс наа чи ямар сонирхолтой нэгийг хэрэгжилж үзээд хийгээд тэгэл ялтчгүй нэгт энэ нь огт байхгүй байсан. Хоёрт би хийж чадчихсан. Гуравт ууланд бэлэн бүх юмнууд нь байсан. Дөрөвт би гэрээсээ хийх боломжтой байсан. Тэгэл яалтчгүй бүх юм ингээл таараал явсан да. За тэгээд бүх тохироо сайхан бүрдлээ. Тэгээд өрхөө үйлдвэрлэгч болсон юм байна шүү дээ. Тэгээд би чи гэртээ яг нэг жил үйлдвэрлээл юмаа хийгээл одоо бүтэн нэг жил би өрхийн үйлдвэрлэгч байсан шүү дээ. За тэгээд танах анх 2015 оны хавар манай баялаг бүтээгчийг дэмжин төсөл хэрэгжиж явах үед манай нэвтрүүлэгт орж исэн. Тий. Бас манай холбооны одоо анхны бас гишүүдийн нэг. Тэгээ бас ингээ баялаг бүтээгч дэмжих нэвтрүүлэгт ингээд орж явах манай ингээд нэг нэвтрүүлгийн баргаад групп очиж байхад танах усан давтсан байсан гэсэн. Тий. Савнгийн нөгөө үйлдвэр усан давтсан нэг чинь санаа санаа. Бөө хөөс яс юм яас. Үгүй бүр. Тэр юу болсон? Тий, нөгөө нэг айхтар нэг борооны үеэр нэг Prius эдэр ингээ хөвж яваад исэн штэ. А тийм. Тэрхэд манайх яг нөгөө подолд байсан. Тэгээд нөгөө цонхоор нь үерийн ус нь орж ирээд тэгээ би яг нөгөө шүн хүртэл ажилтдаг байсан. Угаасаа ч ажил дээрээ нөгөө дээрээ офис дээрээ сууж исэн. Тэгээд нэг 9 цагийн үед нөгөө за бороогоо намтчиж гэрлүүгээ харъя гэж ботсон чинь өстө гинт нуруугаар хүүтэн бүр ингээд бүр амар сонио оргиод хүүе нэрэ би нэг үйлдвэрээ шалгаадхий гээд доошоогоо очисон чинь нөгөө хаалга онгооссон чинь яг үерийн ус ингээд өвдөг хүртэл байсан. Тэгэл онгойлгосон чинь ингээл доош нөгөө урагшаага над руу орж ирэл. Тэгээ манай хамаг юм хөвцсөн. Тэгээ бид нар чи одоо дандаа л органик юм хэрэглэдэг, давс мавс баах юмнууд тэгээ тухайн үед чи манай үйлдвэр нэг жижигхэн өрөө байсан юм чинь зүгээр л нэг жижигхэн өрөө. Тэгээ бүх юм ингээд нэг доор давсан чи энд, тосон чи энд, өөхөн чи энд те. Тэгээ бүх юм одоо үндсэндээ үерт автаад манай цав баглаа бодол бид нар чи нэг л өрөөтэй. Угаасаа тухайн үед манай үйлдвэр чинь нэг хоёрхан л хүнтэй. Тэгэл хамаг юмаа л бас алдчихлээсэн. Тэгээд тэр өдөр би бүр нэлээд шоконд ороод яхаасаа мэдэхгүй. Тэгээд би нөө Facebook-ийн ачийг яг тэр үед мэдсэн. Яадгүй би нөө яхаасаа мэдэхгүй. Тэгээд нөө туслах би ээжтэйгээ байсан. Тэгээд бит хоёр чинь хоёр эмэгтэй бас мэдэхгүй шүү дээ яах ёстой юм бол гэд. Тэгээд Facebook дээр би Ламорын үйлдвэр одоо нөгөө усан давтчлаа те 11 дахь хорооллын энэ хаваар хэрвээ зүгээр хин нэгэн явж ивэл ирж туслаач гэж бичээд нөгөө өөрөө юмнуудаа хийжсэн чинь бараг 10 минутын дараа эхний хүн орж ирж исэн. Тэгээд тэр хүн би бүр айгуу сайн би бүр тэнд байгаа бүх хүнийг айгуу сайн сандаг. Яадгүй хүн хизээч мартааргүй мөчөөс учраас дандаа нөгөө манай сургалтанд одоо миний аль нэг лекцэн сууж исэн, сургалтанд сууж исэн, ямар нэгэн байдлаар би тусалж исэн те манай хэрэглэгч нар бүр ээж хүү хоёр хүртэл орж ирж исэн шүү дээ. Тэгээд танаа одоо те савнгийн ачаар миний экзем гайгүй болсон гэх. Тэгээд тэд нар чинь бүр бараг 10 хэдэн хүн ингээд нэг мэдсэн чинь л ороод ирсэн байсан. Одоо бид нар чинь нөгөө ажилчдаа ингээд байнга нөгөө байгууллагын соёл, ажилчдаа хөгжүүлэх гэж байнга нөгөө одоо бид танахын 30 гаруй хүнтэй болсон гэж ойлгосон шүү дээ, тийм. 30 гаруй хүнтэй сургаж байгаа бас хамгийн түрүүний ээлжинд эхний ээлжинд тийм. Тэд нар чи хамгийн чухал хүмүүс ямар ч юм нөгөө баггүй явахгүй. Тэр чи хамгийн түрүүнд би ингээл нэг гоё юм итчихэнгүүтээ багтаа л хэлдэг. Харин тийм тийм. Тийм. Тэгээ би нэг өөрөө чинь постноос харж байсан л да нөгөө шинэ жилээр бэлэг тараагаад амар хаппи орж ирсэн. Тийм нөгөө сая цар тахалтай үед чи яг нөгөө шинэ жилээр хүмүүс нэлээд жоохон нөгөө сэтгэл санааны хүнд байдалтай байсан. Бид нар шинэ жил мэдээж хийж чадаагүй те. Энд чинь нөгөө компани шинэ жил гэдэг чинь бас ажилчдын айгуу тийм өсөн хүлээдэг мөч байдаг шүү дээ. Тэгээд би яг хүмүүсээ харангуйтаа за нэг ядчил жоохон энэ хэцүү цаг үед баярлуулъя гэд манай нөхөр бит хоёр бүх хүндээ нөгөө хэрэгцээд гэсэн айгуу гоё бэлгийн багц хийгээ тэр нь дандаа бас үндэсний үйлдвэрлэлтэй байсан л да. Одоо хуурхын гурил, алтан говийн шоколад гэл ингээл бид нар хэрэгтэй бүх юмнуудыг оруулаад обvious моос юу ч гэдэг баах юм оруулаад тэгээд хүн болгонд нь хүргэж өгсөн. Тэгээд заримд нь болохоор холоос өгөөл, заримд нь тогшиж нөө жоох хүүхдүүд чиг үлдэнгуутаа тогшоод явах ч юм уу те ямар ч байсан гэхдээ хүн болгонд бас та нар нөгөө компани нэг хэсэг болохоро бас нэг хоёр дахь гэр бүлтэй шүү. Та нар одоо хэцүү байхад ганцаараа биш ээ. Бид нар ингээд яг артчаа ингээд асаалттай танк нь байна те. Ялангуяа удирдлагын зүгээс ингээд та нарын төлөө бүхнээ хийж байгаа шүү. Бас те яагадгүй л та нар буцаад компанида бүхнээ хийж байгаа учраас эн чинь нөө харилцан хоёр талын л яг нөгөө тэнцүү байдал байгаад байгаа шүү. Тэгээ бит хоёр чинь Нөгөө өдөрт тэр чинь нөгөө хийж чадахгүй байгаад байгаа юм чинь. Тэгээд хэдэн хоногийн туршид бараг мэдгүй хэдэн ч хоног болсон. Тэгээ хамгийн сүүлийн хүргэлтээ 12 сарын 31-ний орой нэлээ шөнө орж иж байгаа шээ. 10 цагт тий хийгээд тэгэл гэртээ өрж ирээл онтаад гэсэн. Google, YouTube гэсэн хоёр сайхан багштай байна тийм үү? Хоёр сайхан үнэгүй том багш шүү дээ. Дэлхийн тий. Тэгээ энэ талаар өөртөө яг хүмүүст мэдээлэл өгөөч. YouTube-аар одоо бараг байж болох дэлхийн бүхэл юм байна шүү дээ. Хэрэг хүсвэл тэгэл YouTube-аар үнгүй тэр анхан шатны мэдлэгүүдийг бол авах боломжтой. Тэгэхээр би бол аль болох үнгүй амархан өөртөө амархан байдлаар Google руу ороод мэдээлэлээ аваад цогтуулаад тэгэл өөрийгөө хөгжүүлж явахыг одоо хичээдэг. Дээрээс нь мэдээж сошиал медиа байна те. Facebook, Instagram, LinkedIn, Twitter гэдэг одоо бүх ил боломжууд бидний гарт үнэгүй байгаа байхгүй. Одоо энэ 2020 онд чинь цар тахал Монгол улсын төдий дэлхийн нийтийг айлгаад тэгээ нэг вакцин эдэр гарч иж бас нэг гайгүй болж байна л да. Одоо тэгээ нөгөө бүх улс орн чинь эдийн засгаа сэргийх хөтөлбөр лүүгөө нөгөө ханцуу шамдаад орцсон. Монгол улс бол яг хаа жоохон хожууч гэсэн нэг хөтөлбөр хэрэгжүүлээд одоо явж л байна л да. Тийм, тэгэхээр энэ 2020 он цар тахалтай үед одоо хөл хорой, хатуу хөл хорой буюу одоо ингээл өндөржүүлсэн бэлэн байдал одоо 9 шидийн юмд л хоригдож өнгөрөөлөө шүү дээ. Одоо бараг 2 жил чахав тий. Тэгэхээр өөрийн чинь хувьд бол энэ цар тахал бол харин эсэргээрээ нөгөө нэг бол боломж, нөгөө тал чинь өөрөө гэр бүлтэй одоо хөөрхөн охинтой болсон ч гэдэг юм уу тий. Тий, сая бол үнэхээр бүр айгүй бас сонирн байсан. Яагтвэл би чинь бас дөнгөж төрсэн байсан. Тэгээ дөнгөж төрчөөд ажилдаа буцаж ороод ер нь нэлээд бас ачаалттай айгүй хэцүү байгаад гинт корона гэдэг зүйл гарч ирээд тэгээд яг хөө хүүхд хэдэн сартай байсан? Манай хүүхд чинь дөнгөжл 6 сартай ч юм уу. Тий. Тэгэл ямар ч байсан манай хүн харин за ашгүй нэг хөл хараа багтаа чи нэг гэртээ байх юм дээ гэж би ч нөө амар их ажилтаа байдаг. Тэгээд нөгөө ялангуяа захирал хүний хувьд чинь би чинь декретээ аваад гэртээ сууна гэж байхгүй шүү дээ. Энд чинь ажлаа үргэлжлүүлэхээс өөр ямар ч арга байхгүй. Яг хөө миний гол зорилго бол нь 6 сар нөгөө хүүхдээ хөхүүлээд яг өөрөө хараад нөгөө миний анхны хүүхд болохоор бас ингээд бүх юмаа өөрөө гартаж хийхийг бол хичээсэн. Тэгээд 6 сар болгоод бор хоолнд оронгуудаа би ажлаа яалтчихгүй бас нөгөө шаардлага нь гараад идэг болохоор хийхээс өөр ямар ч аргагүй. Тийм учраас айгүй ядарсан байсан л та нэг хэсэг нэлээд ачаалтай ажиллаа. Тэгээ хөл хорой тогтооч үгүйтэй гэртээ байсан чинь анх удаа бүр ингэж бараг 50 гэртээ байж үтсэн. Ер нь сүүлийн 7 жил ингэж ачаалтай ажилладаг байсан байна. Ингээд харахаар тий. Сүүлийн 7 жил ер нь ингэж 50 байж үцээгүй хаа. Тэр чинь нөө бүр огт гэрээсээ гарахгүй ингээл яг цэвэр гэр бүлтэйгээ л хамт байж. Гэр бүлийн харилцаа охин чинь амьдралын чинь ороогаар эргүүлсэн байж тий. Одоо гэр бүл дээр зав гаргажээ гэж тий. Өөрөө ер нь жоох амаржээ гэж тий. Харин тий. Би тэгэд одоо нилээ угаасаа нөө бас шаардлага гардаг юм бэлээ. Нөгөө гарааны бизнес эхлүүлнэ гэдэг чинь эхлээд нөгөө өдөр шөнөгүй хийхгүй бол энэ яг л хөгжих штэ тий. Боожж байгаа. Шүнж хүртэл би ажилдаг байсан учраас тэр бол яг яалтчгүй те. А явц дундаа нөгөө систем бий болгоод, менежмент бий болгоод хамт олондоо бас итгэх нь айгүй чухал юм байлээ. Тэгэхээр угаасаа манайх 7 жил болцсон. Одоо жишээлбэл би өдөр шөнөгүй ажиллаад байвал айгүй утгагүй байхгүй те. Юуны төлөө би ийм баг хамт олонтой байлээ. Чинь бүгд өөр өөрсдийнх нь чаддаг юмараа л нийлж орж ирж байгаа шүү те. Тэгэхээр би яг саяны хөл хорой болон одоо ковидос нэг маш чухал юмыг ойлгосон тэр бол баланс. Үнэхээр юм баланс л явах хэрэгтэй. Маш их баярлалаа. Зүг маань одоо үр хүүхдэд эрүүл зарвал өсөж тарних, гэр бүл халуун төлөө аваар амьсгал ташрах ийм мэдээлэл гоё юм байна. Маш их баярлалаа. Би ч өөрөө бас нөгөө органик юм дуртай байдаг болохоор бас айгүй нөгөө тарих ч юм уу те одоо энэ цэцгэн дуртай. Тэгэхээр маш их баярлалаа. Хизээ цэцгэлдэг гэлээ. Энэ болохоор одоо ингээд цэцгэлээд одоо эд цэцгэлтэй юм яаж байгаа. Өө за за. Тэгэхээр одоо та гэрт очиод та манай охин шиг өнгөтэй юм байна. Тэр бол одоо голонгийнхаа ажлын байр гарч байна. Одоо үйлдвэрлэлд орё тий. Тэгээ. Тий. За үйлдвэрлэлээр үзье. Тэгээ ер нь бол судалгаануудыг хараад байхаар бол Монгол гаднагч дээр ер нь бол энэ жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн 70 80% нь дандаа эмэгтэйчүүд, бүсгүйчүүд байгаа байхгүй. Тэгээд залуучууд. Тэгэхээр энэ жижиг дунд үйлдвэр үйлчилгээний салбарт Маш их эмэгтэйчүүд, залуучууд ажиллаж байна. Тэгэхээр энийг л бодлогоор ингээд дэмжих хэрэгтэй байна. Өөрөө сүүлд бас нэг дэлхийн эмэгтэй бизнес эрхлэгчдийн чуулганыг бас Монгол зохион байгуулад байсан тийм. Дэлхийд даяар нөгөө эмэгтэй entrepreneur гэдэг өдөрлөг 11 сарын дундаар нөгөө зэрэг улс орнуудад зохион байгуулдаг. Тэгээд манайх яг би яг тэрнийх нь одоо Монгол дахь арга хэмжээг бас зохион байгуулад бид нар тухайн үед тэр жилдээ чинь тэр чинь нөгөө одоо бараг 3-4 жилийн өмнө шүү дээ. 300 эмэгтэй бизнес эрхлэгч нарыг цуглуулад нэгт нөгөө бие биенийхээ бүтээгдэхүүнийг сурталчлах боломжийг олгоод тэгэхэд чинь манайх тэр нөгөө үзэсгэлэн гаргаад хоёрт нөгөө networking хийх боломжийг олгоод яагтвэл би яг одоо ч хүртэл нөгөө олон улсын төсөл дээр ингээд судалгаа хийж байгаа. Тэгэхэд яг нэг юм нь эмэгтэй бизнес эрхлэгч нар жишээлбэл тэр болгон гадуур явч те ингэж нөгөө бусадтайгаа холбогдоод уулзаад танилцаад оройдоо юм уу одоо пим яваагаад явдаггүй болохоор жоохон тэр нөгөө сүлжээ үүсгэх тэгээ өөрсдийнхөө одоо нөгөө танил талынхаа сүлжээг үүсгэх боломж нь жоохон хомс байгаад байдаг гэж одоо судалгааны дагуу гарч ирсэн. Тийм учраас бид нар яг 300 бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүдийг нийлүүлээд би ч бүр тайзан дээр гараа хүчээр за та баруун талынхаа хүнтэйгээ танилц, зүүн талынхаа хүнтэйгээ танилц. Тэгээд та нарт ямар нэгэн хамтрах боломж байх юм бол ярилцаа явчихаа гэд бид нар тэгээд 300 хүнд уулна одоо урилга явуулсан чинь 450 хүн ирээд тэгээд тэр үед яг ийм хэрэгцээ болон шаардлага нь байгаа юм байна гэдгийг л харсан. Тэгээ ягаад гэвэл нөгөө эмэгтэй бизнес эрхлэгч маш их байхгүй тий. Төрөөс одоо 3 жилийн хугацаанд 3% хүүтэй зээл олгоод эхэллээ шүү дээ. Одоо сар гаруй болж байна. Одоо ингээл 3-4 мянгаар нь олгож байгаа л гэж одоо мэдээлэл хийж шүү дээ 7 хоног болгон тий. Сангийн яамнаас. Жишээлбэл танах одоо материал өгсөн үү? Энэ судалгаа судалж үзв үү? Тий, тэгээд манайх болохоор жишээлбэл нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн, дээрэс нь байгалийн гаралтай, дээрэс нь эмэгтэй одоо залуу одоо нөө удирдлагатай, дээрэс нь бүгд гараа аргаар хийдэг гэдэг ингээ бүх шаардлагыг хангаж байгаа мөртлөө одоо жишээлбэл ингээл татварын өртөг ингээл хасагдчихж байгаа. А гэтэл яг ингээд үйлдвэрүүдтэй харьцаад одоо би ч гэсэн судалгаагаа хийгээд явж байхад нөөтийн өргөө үйлдвэрлэгч бараг байхгүй те. Энд чинь өөрөө ингээд систем нь айгүй төвхтэй. Тийм учраас яг бид нар бол жишээлбэл жил болгон л ууггүй өгдгийг. Тэгэхээр энэ жил нөгөө ялцчгүй тэр сангаараа дамжих биш банкудаар дамжих учраас яг бас арай өөр гэж бид нар бол одоо нөгөө боломжтой гэж бол үзээд байгаа. Ялангуяа 3% гэдэг бол Монголд байхгүй болон боломж байгаа даа байхгүй тий. Тэгэхээр бид нар бол материалаа өгөөл тэгэл тултал нь явна л гэж одоо бод. Одоо өгсөн үгүй гоё материалаа. Яг өчигдөр өгсөн. Яг өчигдөр өгсөн. Өчигдөр. Тэгээ ер нь бол одоо тэгээд энэ 3% зээл учраас маш их иргэн аж ахуйн нэгжүүд авах гэж хөөцөдөж байгаа. Бас нэг энэ ковидоос улбаалаад эдийн засаг маш хүнд болчихж байгаа учраас бас эдийн засаг руугаа мөнгө оруулж яана л да. Одоо энэ мөнгө шахаж яана гэсэн үг шүү дээ тий. Тийм тэгэхээр энэ боломжийг бас манай жирийн дунд үйлдвэрлэгч нар ашиглах хэрэгтэй. Жирийн үед чинь банкны хүү чинь дэндүү өндөр болохоор бид нар чинь нөгөө том одоо уул уурхай шиг те нөгөө асар их мөнгийг ингэж жишээлбэл олдог биш. Яг нөгөө жижиглэнгийнх дээрээс нь юм нөгөө маш тийм одоо бага хэмжээгээр үйлдвэрлэл явуулдаг болохоор тэр өндөр хүүг бол бид нар жишээлбэл төлж чадахгүй. Монголд болохоор яг нэг асуудалтай юм нь өөрөө нөгөө зээлийн хүүн дээрээс нь жижиг дунд одоо би ч гэсэн судалгаагаа хийж явхад ялангуяа эмэгтэйчүүд дээр барьцаа хөрөнгө маш хэцүү байдаг те. Жишээ нөгөө барьцаа хөрөнгөтэй болно гэдэг чинь өөрөө амжилттай бизнес эрхлэгч байгаад машинтай болоод байртай болоод ч юм уу те ингээд явах ёстой байж тал Монголд эсэргээрээ чи бизнес хийхин тулд амжилттай байх ёстой ч юм нэг юм айгүй хэцүү тогтолцоо үүсээд байна л та. Нэг юм бол авчих юм бол тэрийг нь заавал банкны барьцаанд заавал тавьж ээж тий ингэж явдаг тий. Тэгэхээр тэр бол нэрээ үнэхээр бас айгүй том асуудал. Одоо манай компанийн хувьд 7 жилийн турш явхад тэгэл банкнаас зээл авах ямар ч боломжгүй явж байгаа юм чинь. Тий, манай жижиг дунд үйлдвэрлэгч нар болохоор одоо ингээд банк бус санхүүгийн байгууллага буюу ломбард эдэр гээл одоо арилжааны банкудаас дандаа өндөр хүүтэй зээл авч бизнесээ хийж ирсэн. Одоо харин банкнаас 3% хүүтэй зээл олгоно гэхээр чинь маш том боломж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энийг бол ингээд яг ингэж тогтоод энээсээ цаашаа ингээд үргэлжлээд зээлийн хүү нэг оронтой тоон дотор л үргэлжлээд ингээд тогтчихоосой. Тэгэх юм бол энэ жижиг дунд бизнес эрхлэгч нар том бизнес эрхлэгч чинь жигдхэн хөгжих гээд байна л та. Тэгэх юм бол банк өөрөө нэг хэдхэн том харилцагч нартай байгаад нэг том харилцагч дампуурхад банк дампуурдаг үзэгдэл байхгүй болоод олон харилцагч нартай болох байхгүй юу. Банкндаа ч ашигтай, бизнес эрхлэгч бидэртэй ч ашигтай тийм үү. Тэгээ энэ өөрөө улс орнд ч ашигтай. Бас эдийн засагт тэлнэ шүү дээ. Тийм шүү дээ. Бид нар амжилттай явах юм бол тэр чинь Улсын орлого нэмэгдэх. Орлого нэмэгдэх. Бид нар чинь татвараа төлсөөл ирсэн учраас. Тэгээд ажилчдаа нэмэн тийм үү? Хамгийн гол нь маш олон хүнийг ажлын байраар, тогтмол ажлын байраар хангаад явж штэ. Бид нар гэхдээ яг миний сая зүгээр анзаарснаар яг ковидын үед Монгол улс нь өөрөө бас нэг юмыг айгүй сайн ойлгосон байх магадлалтай. Би нөгөө бүх хүнийг тэгж ойлгосон юм уу мэдэхгүй байна. Гэхдээ нэг хандлага нь бид нар чи юу ч үйлдвэрлэдэг юм биш үү? Хил хаагдчихаар бид нар нарийн ногоочгүй, өлөвчгүй, юучгүй болчиход байна гэдэг. Дандаа бүтээгдэхүүнүүд гадаас аваад байгаа. Гэдгийг сая маш олон хүмүүс ойлгочих шиг боллоо. Тэгэхээр ялцчихгүй одоо бид нар яг нөгөө үндэсний үйлдвэрлэгч нар бас айгүй том давуу тал гарч ирчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар Монголдо боловсруулах үйлдвэрүүдэл айгүй сайн дэмжих ёстой, байгуулах ёстой. Бид нар боловсруулахгүй дандаа түүхээр нь гадаас нь гаргадаг учраас гаднаас 100% хамааралтай байгаа байхгүй юу? Харин тий. Сая ковид бол бид нар тэрийг маш сайн ойлголоо шүү дээ. За хүүхдийн орлон бүтээгдэхүүн дээр ирлээ. Тий, манай үйлдвэрийн байр тий. Манай үйлдвэрийн байр. За шинэ байр гэсэн олж үзье. Тий. Шинэ гэдэг нь гэхдээ бараг 3 жил. Эхний нөгөө баялаг бүтээгч нэвтрүүлгээс хойш бол өөрчлөгдсөн тий. Тийм. Тэгэхээр эн чинь нөгөө өрхөөсөө жижиг рүү орчод байгаа ч тий. Харин тий. За заавал танилцъя. Тэгээд манай үйлдвэрийн байр бид нар энд одоо 3 жил болж байна. Бидний онцлог нөгөө хүний гой сайхан болгох биш, яг л нөгөө эрүүл болгох. Эрүүл байлгах. Хүмүүс чинь нөгөө арьсан дээрээ ердсөн нэг сайн анхаарлаа хандуулдаггүй. Яг нөгөө тийм гаднах одоо нөгөө нэг тоодгүй ч юм уу те. Гэтэл арьс чинь яг бидний эрүүл мэндийн тол учраас эрүүл мэнд ямар այն арьс яг тийм л байдаг. Тэгэхээр нөгөө манай бүтээгдэхүүн болохоор ямар ч тийм одоо мейкап, зекапын тэг тэг төрлийнх биш те. Илүү яг нөгөө хүнийг хуурайчлаас хамгаалах. Одоо арьсны асуудалтай хүмүүс бас айгүй нөгөө таардаг бүтээгдэхүүн болохоор нөгөө хуурайшил чи өөрөө арьсны өвчнийг бий болгодог. Тэгэхээр арьсны өвчтэй ихэнх хүмүүс одоо экзем, диатез бол асар хуурай арьстай байгаад үндэс нь байгаад ингээл цаашлаад явцдаг. Тэгэхээр бидний хувьд нөгөө гол зүйл нь хуурай арьсны эсрэг яг л арьсыг хамгаалах, арьсыг эрүүл байлгах. Одоо биеийн тамир хийж ингэж хүн эрүүл байдаг шиг манай бүтээгдэхүүнийг ингээл тууштай хэрэглээд авах юм бол эрүүл байна гэсэн үг. За энэ бол ингээд манай үйлдвэр маш томхон. Хүмүүс нөгөө экспорт нь гардаг гэхээр ингээ амар том үйлдвэр төсөөлдөг. Гэтэл манай үйлдвэр маш цомхон, жижигхэн, бүгд гар аргаар хийгддэг. Тэгээ 100% эмэгтэйчүүд байдгаараа бас онцлог. Гэхдээ олон улсын стандарт шаардлагыг 100% хангацсан тий. Манай бүх бүтээгдэхүүн олон улсын стандартын дагуу. За манай яг хуу дийлэнх бүтээгдэхүүнүүд тосон суурьтай болохоор 1 жилээс 2 жилийн хооронд хадгалах боломжтой. Гэхдээ нөгөө жишээлбэл одоо нарны тусгалын доор шууд тавьчих юм бол мэдээж өнгөө алдна тий. Өөр одоо уралд орно. Тэгэхээр яг л хүнс шиг л гэж тооцох хэрэгтэй. Аль болох нарны гэрлээс хоол, аль болох сэрүүхэн газар. Манай зарим хэрэглэгч нар хөрөгчөндөө хийдэг бүтээгдэхүүн. Бидний одоо хамааралтай харьцдаг компаниудыг тооцоход 200 компани болж байгаа байхгүй юу? 200 компани. Монголдо бидэртэй холбоотой байдаг. Хов хүмүүс бас байгаа юу? Байгаа. Тийм. Тэгэхээр чинь одоо зүгийн лав эдгээр бас байгаа. Тийм. Тэгэхээр чинь одоо 200 гаруй харилцагчтай 30 гаруй ажилтнтай гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэхээр бид нар жишээлбэл амжилттай явах тусам энэ 200 байгууллага бас л одоо ажил нь ингээл нэмэгдээл явна гэсэн үг тийм. Тийм тийм. Биенээс хамааралтай тий. Тий. Ялцчгүй нөгөө эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч болохоор. Энэ одоо нөгөө ер нь юу л юм шиг байна шүү дээ. Аарвал шиг л байна шүү дээ. Тий, угаасаа яг хүмүүс аарвал гэж боддог. Манайх 7 жилийн өмнө нөгөө савнгаа гаргахад хүмүүс маш гайхаж хүлээж авч ирсэн. Тий. Яг л нөгөө өмнө нь чинь дээр үед Монгол улс чинь савн бас үйлдвэрлэдэг байсан шүү дээ. Тийм. Тэгээ нэг хэсэг чинь болоод тэгээд бүгд импортер болоо. Тэгээ буцаад ингээд ханы сүлний тостой, сарлын сүүтэй, тэ цэвэр ингээд сүүтэй савн гэсэн чинь хүмүүс юртсаа гайхаад ингээд хүлээж авахгүй тэ манайх руу ирэнгуутаа ааруул юм биш үү гэд. Тэгээд жишээлбэл нөгөө эн тэнд ингээд харангуутаа энэ ааруул гэж тандаа боддог байсан. Тийм байна. Тэгээ одоо энэ мэд гэсэн ингээд яг л одоо нэг ааруулаад чинь хөдөө ингээд айл ингээд хийгээд хатаадаг шүү дээ. Яг ингээд. Тэр нөгөө манайх яг цэвэр савн хийдэг утга учир нөгөө яг тухайн түүхэн эдийг нь одоо сарлгийн сүү жишээлбэл ямааны сүү яг цэврээр нь ашиглах боломжтой. Тэгснээрээ тухайн хүний биед нь яг л тэр түүхэн эдийнх нь Бүх одоо тэ амин дэм витамин нь ингээд очих боломжтой. Тийм. Тэгээ манайх чи идэж болох үз гоо сайхны бүтээгдэхүүн гэдэг шүү дээ угаасаа. Тэргээрээ л олон улсад танигдсан. Тийм үү? Идэж болох юм уу? Идэхэд ямар ч асуудал байхгүй, мэдээж муухай амттай идэхгүй байсан дээр. Гэхдээ идлээгээд ямар ч тийм одоо хүний биед хортой зүйл бол байхгүй юм байна тий. Энэ тэгээд манай саван хатаах өрөө манай савангууд дунджаар 2 сар хатсны эцэс бэлэн болдог. Тийм үү? Бяцлаг шиг юм биш. Бяцлаг чинь одоо уудах тусам болон улам өнд ордог шүү дээ тий. Тийм. Манай 2 сар хатчихж бэлэн болдог. За энэ болохоор манай савлах цех байгаа. Тэгээ бүх одоо манай нөгөө түүхий боловсруулалтаас ахуулаад бүтээгдэхүүн үйлдвэрлэл савлгаа нь хүртэл ингээ гар аргаар хийгддэг. Тийм, эцсийн одоо бүх дамжлага нь ингээд гар аргаар хийгддэг байгаа. Тэгээ ер нь маш их сэтгэл шингэсэн ийм үйлдвэрлэл. 100% бараг гар арга юм шүү. 100% гар аргаар. Тийм байна тий. Тийм. Тэгээ өнөөдөр жишээлбэл одоо ингээ гарын тосоо яг ингээ бэлэн болгоод нөгөө дамжлага ингээд те дамжлагын дагуу эцсийн байдлаар яг савлах цех рүүгээ ирээд одоо ингэж манай гарын тос нөө чацрантай гарын тос ер нь манай хамгийн одоо эрэлт хэрэгцээтэй хүмүүсийн хайртай болсон бүтээгдэхүүн байгаа. Ер нь бол төрөөс олгож байгаа 3% хүүтэй 3 жилийн хугацаатай мөнгө авчих юм бол үйлдвэрлэлээ өргөжүүлэхэд ажилтны тоо маш их хэсэг юм байна шүү дээ. Ягаад гэвэл 100% гараа гар учраас. Тийм, манайх болохоор ерөөсөө технологич боломжгүй юм байна тий. Тийм, манайх онцлог нь технологич яг боломжтой, гэхдээ бидний нөгөө бас гол зорилго чинь угаасаа хүнээ ажилуулах юм чинь бид нар одоо жишээлбэл амжилттай яваад манай борлуулалт нэмэгдээд явчих юм бол хүнээ нэмнэ л гэсэн. Тийм. Энэ нь өөрөө одоо маш том давуу тал. Энэ юуг нь сав энэ савыг одоо хаанаас авдээ? Гаднаас сахалж авах уу? Одоо идэм үү? Манайх хийдэг үү? Монголд ер нь сав баглаа бодол хийдэггүй учраас манайх яг ийм савлгаануудыг одоо энэ төмрөн савуудыг бол гаднаас авдаг. А Монголдо бид нар жишээлбэл яг Монгол үйлдвэртэй харьцаад нөө цаасан савлгаануудыг бүгд Монголдо хийдэг. Монгол хийж байгаа тийм. Тэгээ манай үйлдвэр болохоор одоо манай харьцдаг үйлдвэр болохоор яг анх бас жижигхэн үйлдвэр байж хагаад бид нар одоо сүүлийн бараг 6 жил хамтарч ажиллаад одоо аль сав хайцнууд хийж гин гэсэн үг үү? Тий, одоо жишээлбэл эдгээр бүгд ингээд Монголд хийчихэж байгаа. Аа, яг зөв. Тий, одоо хамгийн анх харьцахад бас жижиг компани байсан. Одоо маш мундаг компани ер нь болсон. Тэгэхээр бид нар бол одоо сүүлийн бараг 5 6 жил хамтарч ажиллаад би бинийгээ одоо бараг ахын дүүс шиг мэддэг болсон. Тийм үү. Би бинийгээ дэмжсэн юм байна шүү дээ. Би бинийгээ дэмжиж тийм мэдээж бид нар сайжрах тусам илүү их сав баглаа бодол захиална. Тэгээд тэд нар тэрний дагуу үйл ажиллагаагаа сайжруулна. Тийм, тэд нар ч гэсэн бас дагаа сайжирж байгаа тийм. Дагаа сайжирж байгаа тийм. За энэ нөгөө оригиналар нь бооцсон биш үү? Тийм, энэ ингээ калькийн цаасанд ингээд нөгөө байгалийн гаралтай саван болохоор ингээ амьсгалаад тий. Яг л нөгөө түрүүчийн таны хэлдэг бяцлаг шиг. Оо, энэ чинь бүр амьсгалж байгаа юм уу ингээ голоор нь тий? Тийм, амьсгалаад ингээд нөгөө энэ олсон ингээд тууцаар хийснээрээ байгальд ээлтэй савлгаатай болчихж байгаа. Манайх одоо ер нь бүх дамжлагын гар аргаар хийгддэг. Тэгээ он сар бол айгүй чухал байдаг. Ягаад гэвэл одоо жишээлбэл гоо сайхны бүтээгдэхүүн дээр маш одоо урт замыг туулж те олон бараг жил болсон ч зарим бүтээгдэхүүнүүд байдаг шүү дээ. Нөгөө ягаад гэвэл химийн бодис орчхороо удаан хадгалах боломжтой. А манайх болохоор эсрэгээрээ яг нөгөө шинэхэн хоол хүнс шиг болохоор яг л одоо өнөө маргааштай үйлдвэрлэнгүүтээ хүн нь маргааш шууд хэрэглэх боломжтой те яг л одоо торт хийж байгаа юм шиг чинхэн талх хийж байгаа юм шиг ингэснээрээ нөгөө гоо сайхны бүтээгдэхүүн нь өөрөө яг хамгийн эрүүл шинэлэг шинэхэн ийм одоо бүтээгдэхүүн болж чадчих байгаа. Тэгэхээр он сарыг бол зайлшгүй ямар ч хэрэглэгч ямар ч бүтээгдэхүүн дээр харах нь айгүй чухал. Тэгээ танай бүтээгдэхүүнээ ингээд сав баглаа боодлыг ингээд ерөнхий дизайн мизайныг харахаар хар цагаан хоёр л өнгө байна. Тэгээ бид нар бол минимал байхыг айгүй хичээдэг. Яагаад гэвэл нөгөө хүн болгоо айгүй өөр мэдээж сонирхолтой. Гэхдээ хамгийн одоо үлдэцтэй юм чинь өөрөө классик буюу те одоо энэ хар цагаан энгийн. Тэгээ бид нар чинь нөгөө байгаль дээлтэй энийг өөрийгөө хайрлах, бусдыг хайрлах гэдэг философи түгээх гэдэг байгаа болохоор тийм гялгар жишээлбэл аль болох цаас хэрэглэдэггүй, аль болох их савлгаа хэрэггүй. Дээрэс нь нөгөө эрэгтэй эмэгтэй ямар ч хүн хэрэглэх болох учраас ялцчихгүй ингээд нөгөө айгүй тийм минимал байхыг хичээдэг. Тэр би өөрөө минимал байхыг ер нь ирмэлддэг учраас нөгөө брэнд гэдэг чинь өөрөө яг л үүсгэн байгуулагчийнхаа философи түгээж байгаа шүү дээ. Тийм. Тэгээд ер нь бол одоо нөгөө онл номон дээр ч гэсэн брэнд бүтээгч байгаа бол хоёр өнгөнөөс илүү гаргаж болдгоо гэсэн шүү дээ. Тийм. Амархан нүдлэгдэх юм уу та тийм. Одоо Mobicom харахад улаан байдаг, YouTube харахад ногоон байна тий. Та нарыг харахад хар байна юм уу тий. Цагаан ч үт юм уу тий. Тийм тийм. За. За баярлалаа. За бид нар тэгээд ер нь үүсгэн байгуулсан цагаасаа хойш нөгөө байгаль дээлтэй гэдэг бас үндсэн философи түгээх гэж маш их хичээдэг. Тийм ч учраас бид нар бас үндэсний одоо хог хаягдлын холбоотой хамтраад одоо олон жил болж байна. Тэгээд нөгөө Монголын нэг асуудалтай юм чинь хогоо мянга ангилаад очоод нөгөө хогийн цэг дээр ингээ бүгд нийлдэг гэж хүмүүс дургуцаад байдаг шүү дээ. Тэгээ бидний болохоор ангилсан бүх хог түүхий эд болдог. Тийм, тэгэхээр айгүй давуу талтай бас. Ямар түүхий эд болж байна жишээлбэл? Янз янзын юм болж байгаа. Одоо бид нар жишээлбэл ангилалтаа гялгар ууд, хуунцар сав, цаасны хог, тосны сав, тэгээ тэнд нөгөө картонууд гээд тэгэл нөгөө тухайн шаардлагатай гэсэн одоо өөр өөр үйлдвэрлэлөө бүгдийг ингээл тараагаад өгчдөг. Тийм. Ерөнхий ивээн тэтгэгч Сарнай цэцэгт мэдчилгээ. Хамгийн анх одоо ганцаараа энэ Ламор брендийг үүсгэн байгуулж ирсэн те. Эхний нэг 2 жил ганцаараа ажилласан гэлүү те. 1 жил. 1 жил. 1 жил ганцаараа ажиллаад тэгээ тэрнээс хойш одоо хүмүүсийн нээсрээр одоо 30 гаруй хүнтэй болсон гэж байгаа шүү дээ те. Тэгэхээр хамт олноо танилцуулах уу? Тий. За манай үйлдвэр олон офис хамтдаа бол байдаг. Бид нар бол энд одоо бүх юмнуудаа л хийдэг гэсэн үг те. Түүхийдээ боловсруулахаас ахуулаад эцсийн бүтээгдэхүүн захиалгуудаа аваад энэ чинээс одоо энд манай санхүү маркетинг ингээд бүгд байгаа. Тэгэхээр энэ чинь болохоор манай захиргаа болон маркетинг борлуулалттай холбоотой, экспорттой холбоотой хүмүүс маань суудаг. Энэ маань өөрөө бас яг нөгөө үйлдвэрлэгч болохоор бас бүтээмжийг ол сайжруулдаг. Яагад гэвэл бид нар бол тусдаа оффистай байж үтсэн. Яг үйлдвэрлэлтэйгээ одоо ойр байх нь бас айгүй чухал юм билээ. Зарагдсан бүтээгдэхүүн болгоны 100 төгрөг нийгмийн сайн сайхан руу зориулагддаг байсан. Одоо хэврээ гоё. Тийм, яг бид нар ерөнхийдөө нөгөө анханасаа ч тэрийгээ бүр савлгаан дээр бичдэг байсан. Ер нь бол нөгөө том компаниуд олон улсад ч тэр Монголд ч тэр яг илүү ашигтай бас одоо ашиг хийсний дараа тухайн ашигаасаа жишээлбэл ингээд нийгмийн аль нэг тэ төсөлд ингээд оруулдаг ч юм уу. А бидний хувьд болохоор ашиг хийгээгүй ч гэсэн хийж байгаа үйлээрээ ингээд нөгөө одоо өөрсдийнхээ чадлаараа заавал мөнгөөр биш те ингээд дандаа нийгэмд ингээд тустай юм хийхийг бол зорьсон. Тэгэхээр бид нар ялцчгүй одоо хамт олноороо үүсгэн байгуулсан цагаасаа хойш маш олон төслүүдийг хэрэгжүүлж эхэлсэн байгаа. Тэгэхээр бид нар бол одоо сургалтууд хийхээс ахуулаад те хүүхдүүд рүү чиглэсэн сургуулиуд, эмэгтэйчүүд сургалтууд, эмэгтэйчүүд рүү чиглэсэн сургалтууд, жүжигч ундармаа хичээн хийж байгаа үйлдэл нь хүртэл манай хамт олон очиж туслаад те ингээд явсаар исэн. Тэгэхээр бид нар жил болгон одоо нэг өөр юм сэтгэж л идэг. Ерөнхий ивээн тэтгэгч Сарнай цэцэгт мэдчилгээ. За баялаг бүтээч нэвтрүүлэг Ламор брендийн ажлын өрөөнөөс үргэлжлэж байна. Ер нь ингээд олон жил энэ бизнес эрхлээд явж байхад нөгөө урмаар мялах бас сайхан байдаг л да. Тэгээд төрийн болон гадаадын одоо ямар байгууллагуудын шагнал авч вэ? Тийм, бид нар бол одоо 7 жилийн явцад бол одоо Монголдо бас зөндөө шагналууд бол авсан. Энэ маань бидний хувьд бол мэдээж маш гоё урам өгсөн те. Бид нарт маш их урам өгч бидний хувьд маш гоё байсан. Бид нар бол танхимаа шилдэг entrepreneur шагнал авч исэн. Жилийн дараа авч исэн шүү дээ те. Тий, жилийн дараа авч исэн. Яг л бид нар чинь жилийн 15 онд гэхэд 5 6 нэр төрлийн бүтээгдэхүүнүүдийг яг нөгөө өөрийн патенттай анхдагч бүтээгдэхүүнүүдийг гаргаад явж исэн. Тэгээ шилдэг entrepreneur авч исэн. Аж үйлдвэрийн бас шилдэг одоо шагнал авч исэн яамнаас. Тэр болохоор бидний яг одоо төрөөс олгосон хамгийн том шагнал. Тэгээ тэр мэн өөрөө яг том байгууллагуудад өгөөд хоёр дөнгөж эхэлж байгаа жижиг байгууллагуудад өгчээсэн. Нэг нь Urban Jeans, яг бол Монгол улсыг өөрсдөө джинс хийлгдэг орон болгосноороо тэр шагналыг аваад, манайхыг болохоор ямар ч төрийн дэмжлэггүйгээр, оролцоогүйгээр одоо ингэж нэ экспорт нь гаргаж байгаа анхдагч патенттай бас бүтээгдэхүүнүүдийг бий болгосон гээд тухайн үед шагнал өгчээсэн. Тэрнээс илүүтэйгээр мэдээж олон улсаас шагнал авах нь бол бидэрт бүр их урам зориг өгдөг. Яагад гэвэл жижигхэн Монгол одоо гарааны бизнес олон улсад хүлээн зөвшөөрөгдөж чинь гэдэг бол бидний яг хийж байгаа бүх юмыг чинь айгуу гоё утга учиртай болгож байгаа. Яг бол энэ мэн өөрөө бид нар бас нөгөө анханасаа нөгөө анхдагч юмнууд хийгээд байхаар яалтчгүй айгуу хэцүү байдаг. Яг бол нийгэм нь одоо хүлээж авах нь хэцүү те, зарим хүмүүс ойлгохгүй, тэр болгон жишээлбэл бусд нь ойлгохгүй айгүй их нөгөө бэрхшээлүүдийг даван тулдаг. Гэтэл олон улсад яг тэрийг ингээ хүлээн зөвшөөрчхөөр за бид нар ямар ч лээс нь зөв алсын хараатай юм байна. Тэгээ зөв замаар явж байгаа юм байна гэдгээ бас маш их ухаардаг те. Тэгэхээр бид нар бол Дөнгөж үүсгэн байгуулагдаад 2 жилийн дараа Сингапураас шилдэг хариуцлагатай жижиг дунд бизнес шагнал авч исэн. Бид нар бас тэмцээнд оролцож Тайванд шилдэг Аз номхон далайн гарааны бизнес шагнал авч исэн. Тэгээ сүүлд жишээлбэл Японоос шилдэг одоо нөгөө SDG гэж яригддаг те нүүбээс гаргасан ногоон хөгжил доктортой одоо хөгжилд хувь нэмрээ оруулж байгаа бүтээгдэхүүний шагналаар бас хамгийн сүүлд одоо 12 сард яг ковидын эд үед энэ шагналыг авснаар манай хамт олон бол гэрте байгаа ч гэсэн маш урам зоригоор дүүрэн байсан. Өөр нөгөө NHK-ийн шагналч ямар шагнал билээ? Тийм, бид нар NHK World гэдэг нөгөө Японы суугаар бол манайхыг онцолж исэн. Тэгээд Монголд одоо тухайн яг баг нь хурж ирээд манай талаар одоо жижиг баримтат кино хийжсэн. Тэр маань манай хамгийн анхны олон улсад гарсан одоо ийм нэвтрүүлэг байсан. Тэгээд тухайн үед дэлхийд даяар цацагдсан нь бол бас бид нар яг одоо тэрийг би бас айгүй сайн сандаг, хизээч мартдаггүй нөгөө том дэлгэцэн дээр хамт олноороо бүгд үзээд тэг ингээ кино үзэж байгаа юм шиг яг нөгөө тухайн баримтат киног бол үзчихсэн. Тэгэхээр тэр бол бас маш гоё байсан. Одоо ингээд ковид цар тахлаас улбаалаад дэлхийн нийт чинь ер нь бол энэ дижитал шилжилт бол асар хурдтай болчлоо шүү дээ. Тэгээд дээрэс нь одоо төрөл бүрийн девайсуудыг хэрэглэж ухаалаг утасгүй хүн гэж одоо Монголд байхгүй. Тэгэхээр одоо бидний хийж байгаа бизнес бүгд л одоо халаас нь явж байгаа гэсэн үг байхгүй. Тэр халаас нь байгаа тэр ухаалаг девайсууд дээр яаж ажиллах тал дээр ер нь танах ямар одоо стратеги төлөвлөгөө хэрэгжүүлдэг. Одоо энэ гар утсуу, таблет тий одоо онлайн шопинг болон хүргэлт мөргөлтийн системүүдийнхаа модулуудыг яаж өөрчилж байгаа вэ? Тийм, тэр бол бас айгүй чухал одоо асуудал. Яагадгүй л одоо жишээлбэл ингээд маш олон хүмүүс өөрсдийгөө голдог те. Маш олон хүмүүс надад боломж нь байхгүй учраас би амжилтгүй байна. Энэ амжилттай явж байгаа хүнд нь жишээлбэл одоо магадгүй манайх дээр за энэ үүсгэн байгуулагч нь гадаадд байсан юм биш үү? Тэгэхээр чи мэдээж амжилттай юм ч юм уу те. Эн чинь бас биш байгаад байгаа байхгүй. Одоо 21-р зуунд яг 21 онд бол бүх хүнд энэ боломж нь энэ яг халаасанд чинь байгаад байгаа те. Тэгэхээр энэ бол маш чухал. Одоо сүүлийн үед ингээл англи хэлээр бид нар ямар ч асуудалгүй хөдөө орон нутаг сурчна. Ямар ч асуудалгүй YouTube-аар жишээлбэл бизнесийн хичээлээ авчин те. Ямар ч асуудалгүй хөдөө орон нутгийн хэрэглэгчтэй үнэгүй бид нар зүгээр л пэйжээр дамжуулаад мэдээлэлээ өгчин. Тэгэхээр одоо яг энэ нөгөө надад энэ боломж нь байхгүй гэдэг шалтгаан чинь бас байхаа байчиж байгаа байхгүй. Тэгэхээр бидний хувьд бас л анх эхлэхэд мөнгөгүй байсан. Тэнгүүтээ би чинь бас нөгөө яг тэр нэг шалтгаан тоочдог бизнес эрхлэгч анх бол байсан шүү дээ. За манайх чинь жижигхэн л юм чинь угаасаа ойлгомжтой, бид нар мөнгөгүй юм чинь том газруудыг маркетинг хийж чадахгүй гэл тэгэл өөрийгөө хязгаарлаад тэнгүүтээ бид нарт хамгийн том боломжийг яг энэ сошиал медиал гаргасан. Бид нар үнэгүй пэйж ажилуулдаг те. Зургийг аваад үнэгүй постлдог. Ингэснээрээ манай хэрэглэгч биднээс ямар ч зардал гарахгүйгээр тухайн бүтээгдэхүүнийг тэр аймагаас тэр сумаас гадаадаас хаан хаанаас эхэлж штэ тийм. Тэгэхээр бидний жишээлбэл хамгийн том давуу тал нь зүгээр л энэ үнэгүй зүйлүүдийг маш бүтээмжтэй байдлаар ашигласан. Тэгэхээр бидний яг одоогийн үед ч гэсэн хөл хориогоор хамгийн чухал анзаарсан зүйл нь за тэгвэл бид нар нэгэнд манай дэлгүүрийг хүчээр хаацсан юм чинь энэ үнэгүй зүйлүүдийг гэрээсээ ашиглаад явчаа гэд яг 20 онд бид нар жишээлбэл илүү төлхөө онлайн борлуулалтын дээр анхаарад яг хөл хорионы үеэр бид нар онлайн борлуулалтынхаа хөгжүүлэлтийг хийгээд одоо зураг эдрээ илүү айтайхан оруулаад те. Тэгэл хүмүүс манайхыг хүргэлтээр авсан. За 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 баярлалаа. Холонгийнхаа ажил дээр бас зөндөө удаан ярилцлаа. Хийсэн бүтээсэн их юм байгаа болохоор одоо ярилцлагын нөрөөд өндөрлөө. Тэгээд өөрөө бас нэлээд нөгөө одоо олон сүлжээ одоо дэлгүүрүүдээр бас борлуулдаг гэж түрүүн ярьж байсан. Одоо яг өөрийнх нь нэрийн дэлгүүр одоо хэдэн дэлгүүр байгаа юм? Танаа яг нэрийн дэлгүүр. Аха. Бид нар бол 3 яг нэрийн дэлгүүртэй. Шангрила Молл-ын 2 давхарт, их дэлгүүрийн 1 давхарт, Саруул төвийн 2 давхарт гээд уурын гэсэн яг хуу нэрийн дэлгүүр гэхээсээ илүүтэйгээр яг өөрийн гэсэн худалдааны цэг, худалдааны зөвлөх байдаг бас E-Mart-ын 2 салбар байгаа. Бусдаараа бол дандаа нөгөө гэрэт борлуулагч нараа дамжуулж зардаг. За за тэгвэл тэр 3 салбарын чинь аль нэгэн дээр очиж танилцъя. Одоо яг хэрэглэгч нарт яаж одоо яг бүтээгдэхүүнээ одоо борлуулж, бүтээгдэхүүнээ тайлбарлал танилцуулж гэдэг дээр бас нэг очиж үз танилцъя гэж бодож байна. Тэгээ. За тэгвэл танд дэлгүүр явах уу? Аха. За. Түлээ да. Анх дэлгүүрээ хаана нээжсэн? Хамгийн анх. Бид нар болохоор нөгөө мэдээж анх шууд дэлгүүр нээх ямар ч боломж авахгүй. Тэгээд эхлээд нөгөө хүнсний дэлгүүрүүдээр дамжуулж зардаг байсан. 15 онд хамгийн анх сарнах хүнсний дэлгүүр, тэгээд good price-уудаар, тэгэл Намангийн дэлгүүрүүдээр, тэг маш олон ер нь дэлгүүрүүдээр зарж үтсэн. Тэгээ 2 жилийн дараа бидний одоо хамгийн том бахархдаг зүйл анхныхаа өөрийнхөө дэлгүүрийг яг энэ молыг эхэлж байхад бол нээжсэн. Тэгээд маш том бахархал байсан. Нилээн том дэлгүүрээс яад гэвэл бид нар нөгөө айгүй том өрөөдөлтэй байсан болохоор гэхдээ явц тундаа ковидаас болоод бид нар тэр том дэлгүүрээ ажилуулах ямар ч боломжгүй болоод нэг бодлоор гунигтай одоо шийдвэр тэр дэлгүүрээ хаах, а нөгөө талаар маш сайн алхам болсон. Яагтвэл бид нар одоо 10 дахин багасгасан хэлбэрээр одоо ингээд өөрийн жижигхэн нээлттэй зүгээр лангуу шиг одоо тэ талбай ингээд хийцэн байгаа. Гоё харагдаж шүү дээ. Тийм жижигхэн ч гэсэн ер нь авсаархан мөртлөө. Тийм авсаархан мөртлөө. За баялаг бүтээгч нэвтрүүлэг Шангрила молд байрлах Ламорын одоо брендийн нэрийн дэлгүүрээр хүрэлцэн ирээд байна. Тэгээд дэлгүүрийнхээ онцлог болон экспортод гарч байгаа талаараа манай үзэгчид танилцуулаач. Бид нар яг одоогийн байдлаар 9 улсад экспортоо хийж байгаа. Ковидоос болоод мэдээж манай үйл ажиллагаа хумигдаад тэ экспорт мэж гэсэн хумигдсан байгаа хэдий ч бидний хувьд нөгөө бидний одоо экспортын түүх нь бас их гоё. Ягаад гэвэл энэ 9 орны бүх дистрибьюторууд өөрсдөө манайхыг олж исэн. Таах өөрсдөө хандаагүй юм байна. Бид нар хандаагүй, тэд нар манайхыг олж исэн. Тэгээ дийлэнхтэй одоо манай нэг бүтээгдэхүүнийг санамсаргүй мэдэж авсан ч юм уу те. Тэгээд амьдралд нь нэлээ одоо өөрчлөлтийг авчирсан учраас бүгд одоо дандаа залуучууд гэдгээрээ бас онцлог. А нөгөө талаараа өөрчлөлт авчирсан учраас өөр өөрсдийнхээ улс орондоо гарааны бизнес эхлүүлсэн нь бас их онцлог. Тэгэхээр би бол бас дандаа хамт олондоо хэлдэг. Ингээд бид нар одоо ингээд өдөр тутмынхаа ажилдаа дарагдаад ингээд маш завгүй байдаг те. Гэхдээ хаяа ч гэсэн бид нар ингээд хамт олноороо уулзахдаа за бидний энэ жижигхэн Монголтэй компани цаана нь одоо Таиландын нэг хүний амьдралыг өөрчлөө, тэр хүн гарааны бизнес эрхлэгч болоод бидний ингээд хийж байгаа зүйлийг өөр улсад ингээд түгээж ийн гэдэг бол амар гоё бас зүйл бол байдаг. Тэгэхээр бүх дистрибьюторууд өөрсдөө манайхыг олсон, тэгээ бидний юмд бас өөрсдөө итгэдэг болоод улс орондоо тэрийгэ түгээж байгаа болохоор бидний бас экспортын түүх нь айгүй гоё байдаг. Тийм, чи түрүү хэлжсэн шүү дээ, нөгөө Монголын залуу бизнес эрхлэгч эмэгтэйчүүд болон одоо стартап гарааны бизнес эрхлэж байгаа залуучуудаа экспортод гаргахад нь одоо туслах зорилготой маш том тийм одоо зорилго ирээдүй байна. Аха. Тийм. Ер нь бол одоо Монголд бол асар их боломж байдаг те. Бидэрт бол нөгөө олон улсад байхгүй жишээлбэл маш онцгой түүхийдүүд байна. А манай залуучууд ялангуяа одоо сүүлийн үед маш гоё гоё юмнуудыг хийдэг болцсон те. Бит бус гэх. Тэгэхээр яг хуу ялцчихгүй би өөрөө нөгөө жижиг дунд бизнес эрхлэгч, үйлдвэрлэгч, экспортлогч болохоор те боломжуудыг хараад идэг болохоор өөрөө сайн дураараа одоо бас экспортыг нэмэгдүүлэх тал дээр судалгаагаа хийгээд явж байгаа. Тэгээд ер нь экспортод гарцсан ч юм уу анхны ядаж бүтээгдэхүүнээ гаргацсан хэн болсон ч одоо холбогдоод ингээд мэдээлэл өгөх юм бол би ялангуяа одоо нөгөө бидний ойролцоо гэх улсуудтай бидрийг маш сайн ойлгох Казахстан, Кыргызстан, Узбекистан гэх зэрэг улсууд бол бид нар ингээ хоорондоо ямар ч те ийм холбоогүй байна гэж бас бид нар ингээ залуучууд нэгдээд ярилцаад байгаа байхгүй юу? Хичнээн бид нар ингээ би бинийгээ магадгүй за орс хэлтэй гэд ойлгоч гэсэн ингээ нүүдэлчин ч гэсэн ямар ч бидний хооронд худалдаа байхгүй байна. Тэгэхээр энэ улсуудын залуучууд бид нар сайн дураараа нэгдээд яаж энэ худалдааг нэмэгдүүлж болохоор байна вэ? Одоо би ч гэсэн Ламорыг жишээлбэл Казахстан руу гаргахыг хүсэж байгаа байхгүй юу? Яггүй тэнд маш том зах зээл байна те. Тэгэхээр иймэрхүү зүйлүүдийг бас ажлын хажуугаараа сайн дураараа судлаад явж байгаа. Тэгээд хүмүүс бас нэгдээд туслаад өөрсдийнхээ бас бүтээгдэхүүний мэдээлэлээ өгч болно. За баярлалаа. Ингээд жижиг дунд бизнес эрхлэгчдэд одоо энэ жижиг дундын одоо бизнесийн зовлон одоо биеэрээ мэдэрч өнөөдрийг хүртэл одоо зовлон жаргал дундуур туулж явж өнөөдөр энэ амжилтанд хүрсэн. Одоо хулан маань одоо маань төрлийн урилга хүлээн авч одоо оролцсон талархлаа, баярлалаа. Үнэхээр одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийн салбар бол маш чухал салбар. Гэхдээ маш хүнд одоо энэ бизнесийн салбарт ороод ажиллаад явсаар байгаад ингээд энэ амжилтанд хүрнэ гэдэг чинь бол мэдээж маш их цаг, нар, Санхүү мөнгө одоо ингээд зэрэг зарцуулсан байгаа. Хүч хүч одоо залуу нас мас ингээд тооч зөндөл байгаа тий. Тэгээд өнөөдөр ингээд өндөрлөгөөс ингээд анх нэг подволд эхэлж исэн, анх гэрийнхээ галтгоонд эхэлж исэн бизнес нь өнөөдөр ингээд Шангрила моллотоо ороод ирсэн. Гадаадын 9 одоо улсад нийлүүлдэг болсон, экспорт хийдэг болсон. Энэ том амжилтын төлөө эмэгтэй хүн ингэж хөдөлмөрлөж ууггүй ажиллаж байхад одоо бас ажил хийхгүй байгаа залуучууд ч юм бас юу хийлгүү те. Ингээд одоо эндээс сайхан үлгэрч дуурайд аваад тэгээд манай хулан маань өөрөө хэлж байна. Ер нь одоо экспортод гарч байгаа жижиг дунд үйлдвэрлэгч нарт бол одоо зөвлөгөөг бол одоо үн төлбөрөө өгөө, тусалъя, надтай холбогдоорой гэх те. Эргээд ингээд нийгэмдээ сайн сайхны төлөө бас ажил хийх гэж байгаа бас талархаж хандж байна. Тэгээд та таны цаашдынх нь ажил үйлс амжилт хүсье, гэр бүл чинь амжилт хүсье, ажилд нь амжилт хүсье. Тэгээд том капас болоорой. Монгол улсынхаа нэрийг 9 биш одоо бүх одоо 200 гаруй оронд дуусгаарай гэсэн ерөөлөөр нэг нэвтрүүлгийг өндөрлөе. За та бүхэндээ бас баярлалаа. Тэгээ бүх баялаг бүтээгч нартаа мундаг шүү. Битгий шантраараа хэдүүлээ чаднаа л гэж хэлье. За ингээд нэвтрүүлэг энэ үрээд өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Тэр баярлалаа. Монголын баялаг эд самуурч.